Хайрст үлд. Хайрст үлд нь арсны дархлааны хэвийн байдал алдагдсанаас үүсдэг өрөвсөлд халдваргүй өвчин юм. Хүүхдээс эхлээд өндөр настан хүртэл аль ч насны хүн өвдөж болох боловч ихэнхдээ 20 хүртэлх насны залуус өвчлөдөг. Уг өвчний тууралт нь янз бүрийн хэмжээтэй, хайрс шиг хатуу мөн захтандаг онцлогтой. Арсан дээр ялимгүй жижиг тууралт гарахаас эхлээд их хүрээг хамрах хүртлээр ноцтой байдлаар илэрдэг. Дахих хандлагатай өвчин тул өвчтнөөс маш их тэвчээр болон амьдралын зөв дэглэм шаарддаг. Хэрв өвчтөн эмчийн зөвлөсний дагуу амьдралын болон хоолны зөв дэглэм сахиж чадвал өвчний намжимал хугацааг хэдэн жилээрч уртасгаж болно. Хайрст үлд өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд ажил амралтаа зөв зохицуулж, хоол хүнсний зөв хэрэглээг бий болгож, хувцасаа тохируулж өмсөх шаардлагатай. Эмчилгээний хувьд өвчний хөнгөн хүнд байдлаас шалтгаалan янз бүр байна. Буруу эмчилгээ, архи тарсны хэрэглээ, нойргүйдэл, компьютер болон ухаалаг утасны хэрэглээ ихтэй бол өвчнийг сэдрэх, улам архагшуулах аюултай. Хайрст үлд нь бүрэн эмчлэгдэх боломж багтаач өвчний зөөврийг намжмал байдалд барьж байх нь эмчилгээний гол зорилго юм.